Сайн байцгаана уу оюутнуудаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Семинар хичээлийн Forces in Engineering гэсэн буюу инженерийн салбарт хүчний ойлголт, хүчнүүдийн тухай гэсэн сэдвийг танилцуулахад бэлэн боллоо. Текстээ үзсныхаа дараа эдгээр 3 асуултанд хариулна. Нэгдүгээр асуулт: Why doesn't the ship sink? Яагаад усан онгоц живдэггүй вэ? Хоёрдугаар асуулт: What makes the spring scratch and what keeps the weight out? Юу гар жинг сунгаж, юуг жинг хэмжээнд нь барьж байна вэ? Өөрөөр хэлбэл ямар хүч үйлчлээд байна вэ гэсэн. 3. Why doesn't the boat slide down the slope? Яагаад хайрцаг налуугийн дагуу усахгүй байна вэ? За, текстэн дээр гарах шинэ үгс хэллэгтэйгээ танилцъя. Weight, жин. Elasticity, уян харамхай хүч. Newton, Newton. Buoyancy, хөвөх хүч. Magnitude, хэмжээ. Gravity, хүндийн хүч. Equilibrium, тэнцвэр байдал. Resultant, тэнцүү хүч. Forces in engineering. To solve the ship problem, we must look at the forces on the ship. The weight W acts downwards. That is the gravity force. The buoyancy force B acts upwards. Since the ship is in equilibrium, the resultant force is zero. So the magnitude of B and M must be the same. Нэгдүгээр зурган дээр хүчийг авч үзье. W ба хүндийн хүч нь вертикал доошо чиглэсэн байна. B болон хөвөх хүч нь вертикал дээшээ чиглэсэн байна. B ба W хоёр тэнцүү байна. Өөрөөр хэлбэл хөвөх хүч, хүндийн хүч тэнцүү байна. Another very important force in engineering is one caused by elasticity. A good example of this is a spring. Springs exert more force the more they are stretched. This property provides a way of measuring force. A spring balance can be calibrated in newtons, the unit of force. The block in figure 2 has a weight of 10 newtons. The weight on the balance pulls the spring down. To give equilibrium, the spring pulls up to oppose that weight. This upward force at those equals the weight of the block W. Инженерийн өөр нэг чухал хүч бол уян харамхай хүч юм а. Үүний тод жишээ бол гарч юм байна. Бүршиг илүү сунгах тусам илүү хүчийг гаргадаг. Энэ хүчийг хэмжих хэмжүүр болдог. Ба ньютоноор хэмжигддэг. Хоёрдугаар зурган дээр тайрцсан нь 10 ньютон жинтэй байна. Жин дээр хачаа буюу тайрдас бүршиг доошоо татаж байна. Иймээс ачаа зөвхөн бүршний харамхай хүч үйлчлэлээр хөдлөнө. Бүршний хатан нь уян хатан чанарыг илэрхийлнэ. F-ний хүч нь W хүчтэй тэнцүү байна. W гэдэг нь тайрцын жинг илэрхийлж байгаа юм байна. It is important to get the distinction between mass and weight absolutely clear. Mass is the quantity of matter in an object. Weight is the force on that object due to gravity. Mass is measured in kilograms, whereas weight, being a force, is measured in newtons. Жим ба масс гэсэн нэр томьёог ялгаж салах нь ялгаатай байдлыг харьцуулж ойлгоход тустай юм. Масс нь объект буюу материалын хэмжигдэхүүн юм. Масс нь килограммаар хэмжигддэг. Харин жим бол үндийн хүчнээс шалтгаалan масстай ажиллах хүчний хэмжээг хэмждэг ба ньютоноор хэмжигддэг байна. We have looked at
buoyancy, elasticity, and gravity. There is a fourth force important in engineering, and that is friction. Friction is a help in some circumstances, but a hindrance in others. Let us examine the forces on the box. In figure 3, firstly, there is its weight, W, the gravity force. When there is direction R, normal to the plane, R and W have a resultant force trying to pull the box down the slope. It is the friction force F acting up the slope that stops it sliding down. За бид төв хүч, уян харимхайн хүч ба хөндийн хүчийг авч үзлээ. Инженерчлэл чухал дөрөвдөх хүч бол үрэлтийн хүч юм. Үрэлтийн хүч нь заримдаа тусдаа байдаг ч бас зарим тохиолдолд саадыг үүсгдэг байна. 3 дугаар зургийг бүгдээрээ харцгаая. Үрэлтийн хүч нь хөдөлгөөнийг эсэргүүцнэ. Үрэлтийн хүч нь биеттэй шүрэлцэж байгаа гадаргуутай параллел чиглэлтэй биетийн хөдөлгөөнийг үйлчлэл юм. Зураг дээрх дуусах гэж байгаа биет нь А нь гадаргууны дээш түлхэх хүч. V нь эндийн хүч. А ба W хүч нь тэнцүү байх ба хайрцгийг налуу дээрээс доош татахыг оролдоно. Харин F нь үрэлтийн хүч ба өөрөөр хэлбэл улсалтын эсрэг үйлчлэнэ гэсэн үг юм аа. Та бүхэн тексттэйгээ танилцаад шинэ үгнүүдөө бичиж аваад эхний 3 асуултанд хариулаарай. Анхаарал тавьсанд баярлалаа.